сайд байх ёстой, сайд байхгүй бол дид сайд байх ёстой л доо. Энэ ялангуяа сүнстэй ач хүчлийн хүмүүс байхгүй. Энэ цаашдаа маягаар бол хуралд үр дүн гарахгүй шүү гэдэг хэлчихмээр байна. За нэгдүгээр би энэ улсын нөөцийн химжээ байна шүү дээ, ийм байгаамаа. Улсын химжээд нийт малын 25% ерөөсө 2 хоног тижээх л нөөцтэй улс байхгүй юу? 25% нь 2 хоног тижээх. Тэгэхээр чин одоо энэ цаашдаа улсын нөөцийн нэмэгдүүлэх чиглэлээр бид бүгд нилээ ярьдаг байсан юм а. Энэ одоо ялангуяа энэ Сүхбаатар, Дорнод аймагт энэ төмөр аюул гардаг энэ дээр бол зурс гаргаж тэр тижээлийг наваа, дээрэс нь одоо тэндээс хангалттай тижээл бэлтгэх тийм бодлого байгаа юм а. Энэ дээр одоо генерал ийм бодлогыг чинь одоо хэр үргэлжлүүлж явуулах юм. Энэ дээр ямар нэгэн одоо бодлого юм байна уу? Цаашдаа энэ анхаарах юм биш үү? Ерөөс энэ жилийн үс тижээл чинь Дорн Сүхбаатараас бэлдсэн шүү дээ. Энэ дээр цаашдаа анхаарах уу гэсэн нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт энэ өвсий чи одоо их сонирмл болж байна доо. Нэг талаасаа өөрөө өвсөө бэлдсэн малчд бол юу ч хүртэж авахгүй. Тэгэхээр нэг хэсэг нь бол Оросын дэмжлэгээр одоо 44 төгрөг гаргаад ингээд гаднаас одоо дэмжлэг аваад авчиж байна. Нөгөө хэсэг нь 50% хөнгөлтөө явчихна. Зарим хэсэг нь бүр үнгүй өгөөд л хэр энэ одоо энэ бодлогыг одоо яаж цэгцлэх вэ? Үнгүй хүмүүс нь ямар хүмүүс нь үнгүй өгөөд, ямар хүмүүс нь хаг 50%, ямар хүмүүс нь Оросын тижэл Оросоос оруулж ирсэн юм өгөөд, ямар хүмүүс нь бол одоо Монголынхын тижэл үнээр худалдаж явах. Энэ нэг л тийм эцсийн зориг бол энэ их замбраагүй байдлаар ороод байгаа юм харагдаад байгаа шүү гэдгийг хэлэх гэсэн юм а. Энийг одоо анхаарач. Тэгвэл засгийн газарт бол их дэмжлэг үзүүлж байгаа да. 50 тэрбум төгрөг бол их юм байгаа. Намайг сайд байж байгаа 2000 одоо 6-7-5-6 оны үед бол бид чинь жилийнхэн төсөв, миний жилийн төсөв 10 тэрбум байсан шүү дээ. Одоо жилийн төсөв нь 266 тэрбум төгрөг, зөвхөн дэмжлэг үзүүлж байгаа 50 тэрбум төгрөг. Тэг энэ дээр нэг үр дүнгийн юм хийхгүй бол сүүлийн үед энэ мөнгөөр туйлдаг ажил энэ байдал их байгаа юм. Тийм учраас энэ 40 тэрбум төгрөгийн одоо дэмжлэг энэ төр дээр ахуулаад энэ дэмжлэг өгж байгаа юм дээр энэ гүйцэтгэлийн ян шалгалт тавьж ахиж шалгаж үзэхгүй бол болохгүй шүү гэж хэлмээр байна. Тухайлх юм бол 10 тэрбум төртэй байж байгаад бид шүлхийг бол барьж чадаад байсан байхгүй. Одоо ингээд шүлхий чинь бол замбраага алдаа эцсийн шүлхий буруутай, зээр буруутай. Энэ орон нутгийн юунаас ахуулаад, засгийн удирдлагаас ахуулаад энэ дээр онцгойл анхаарах ёстой шүү гэж энэ өвчнүүдийн асуудлыг анхаараа. Дээрэс нь махны экспортон дээрээд ярьж байна. Яг нарийн дээрх юм бол 200-аар ерөөсөн 30-аад мянган тонны чинь бол 26 мянган тонн нь бол зөвхөн адуу экспортлсон. Энүүгээр рекламдаад байх юм байхгүй шүү. Адууны экспортыг цааш нь нэмэгдүүлнэ гэдэг хонь Тэг. Эхлээд онцгой байдал. Тэгээд дараа нь үнсүүд ажих юм. 83 дугаар микрофон юм. Тэж төсөлд эсвэл нэрлэл онцгой ирэх газрын дээр бодлоо. Улсын нөөцийн хөрөнгийг нэмэгдүүлэх асуудал бол байдаг. Ерөнхийдөө улсын нөөц зайлшгүй байх шаардлагатай одоо бараа материалын төрөл зүйлж байдаг. Улсын засгийн зэрэг төлөөр батлагддаг. Түүнтэй холбогдуулаад одоо байх ёстой төсвийн хөрөнгийн бид бол яг өнөөдрийн байдлаар 50% нь л бид төсвөөс авч чадж байгаа. Энэ мөнгөндөө бид багтаагаад улсын нөөц засгийн зэрэг гаргасан тогтоолын дагуу ингэж хийж байгаа. Энэ чаашд бол энэ улсын нөөцийн хөрөнгийн нэмэгдэл зайлшгүй асуудал байгаа гэдэг бас хэлээ. Ерөнхийдөө бид чаашд бол ер нь 3 хоног гэдэг нь бодлого барьж ажилладаг. Гэхдээ өнөөдрийн өрөнгөрөөл бид 2 хоногоор арай гэж нэг 2 хоногийнхоо нөөцийг даах юм жинжид ажиллаж байгаа. А тэний гаргасан бас нэг санал байгаа. Энэ одоо зүүн аймагуудын хүчин төдөлд ялангуяа энэ зүүн аймагаас өөс тэжил бэлдэх зурус гарах гэдэг асуудал орон нутгийн гамшиг самбалтын хуулийнхаа дагуу орон нутгийн одоо зас тархны одоо өөр хариуцлалт бол багтдаг. Ийм боломж байхгүй ш боломж байгаа. Энэ чиглэлийн бодлогыг бид бас цааштай энэ үйл ажиллагаанд хэрэгжүүлж ажиллах боломжтой гэдэг бас хэлий. За шүлхийн өвчний асуудал бол ерөнхийдөө бол Монгол орны хэмжээнд нэлээд өндөг болчлоо. Нэлээд өндөг болсон байж байна. Яг өнөөдрийн байдлаар 11 тохиол бүртгэгдсэн байж байна. За дээр нэмээд ерөнхийдөө шүлхийн өвчнөд тэмцэх асуудал бид хүндрэлтэй болсон. Малын том нь 10 жилийн өмнөхөөс бол хэд дахин нэмэгдсэн байж байна. Малчтын хөдөлгөөн, малын хөдөлгөөн бол маш их болсон. Өөрөөр хэл ерөнхийдөө малын хөдөлгөөн, малчтын хөдөлгөөн бол ер нь хяналт тасгарч байна.
үнтэй уялдуулаад энэ шүлхий өвчний гарт бол маш ихээр нэмэгдэж байгаа. Тийм учраас цааштай бид ерөнхийдөө энэ сая 2 хууль гарсан байгаа. 2 хуулийг дагалдаж байгаа энэ журмуудыг хүнсэд ажихын хөнгө үйлдвэрийн янз яаралтай гараж энийг үр дэх ажиллаж ашиг хэрэгдэх ажилтай байгаа гэдэг бас хариу. Энэ миний хариулт байна. За дараа нь хүнсэд ажихын юм. За гишүүд энхүү одоо 4 гишүүн асуулт асууж үг хэлнэ. 3 минутаар. Тэгээд дараа нь асуулга тавьсан гишүүн бас 5 минут үг хэлэх ёстой. Тэгэхээр асуулаа дуустал тий. Асуулаа дуустал энэ чуулганы цагийг сонгочих уу, тийм ээ. За. За. За хүн сүд ажих юм. 9 94. Чөш. За. Т.Тэрбишдагва гишүүний асуултанд хариулъя. Энэ сая 40 тэрбум төгрөгийн санхүүжилт дээр бас үүсгэж ил импортер авсан байгаа. Ер нь зөвхөн нийт баланс дутагдсантай холбоотойгоор энэ үүсгэж ил импортлох ажлыг зохион байгуулсан. Анх удаага зохион байгуулж байгаа. А цаашдаа бол ахиж ийм байдлаар гарахгүй байхын төлөө бид нэр зорж ажиллаж байгаа. Аль хоор дотооддоо үүсгэж илээ 100% бэлдэх энэ ажлаа зохион байгуулахгүй бол энэ жилийн хувьд бас энэ халалттай байсантай холбоотойгоор энэ үүсгэж илээ төтгөл бий болчихсон. Харин энэ 40 тэрбум төгрөгийн хувьд бол зээл байгаа. Зээлээр авсан. А импортлч хамгийн бололцоотой үнээр борлуулалтаа хийгээд энэ оны 8 сард мөн төсөв дээр буцааж иргэн төлөхтэй нөхцөлтэй тавигдсан. Бид нэр аж ахуй нэгжүүдтэй ч гэсэн бас цаг үеийнхэн байдлаа нийцүүлж гаргахаар 75% нөхцөл дансаар дамжуулж өгөө. Одоо дөнгөж 50% орчим нь бол санхүүжилтэнд хийгдээ явж байгаа. Энэгээр одоо бас цогцоллаад бас цаг үе гайгууд авчих юм бол зайлшгүй аж ахуй нэгжүүд өгнөө гэхгүй байгаа. А тэр мөнгөнд нөхцөлтэй дансанд буцаагаад одоо төсөвдөө байж байгаа юм нөхцөлийг бас бүрдүүлж гсэн байгаамаа гэдгийг хэлэх гэсэн юм аа. За харин урт хугацаанд бол бид бүхэн энэ өвс хадлан тижээлээ тариалах энэ ажлынхаа төлөө байгаа. Тухайлах юм бол уурга тижээлээр бид нэг 1.2 сая тонн тижээлтэй тэнцэхүүц уурга тижээлийг гэхэд бид 45 мянган га услахатай талбайгаас авчих болцоотой байгаа. Тэгэхээр зэрэг энүүнийг бид нэр сум орнотхийн энэ ашиглтгүй байгаа урд өмнө бэлтгдэг байсан тэр малын тижээл тарилдаг байсан талбайгуудаа альхуур уург тижээл таримлыг нэмэгдүүлэх тал дээр бодлого чиглүүлж ажиллаж байгаа гэсэн байна. Энэ ажлын хэсгийн жоохон анхааралтай сонсомоор байна. Тэр их тав гишүүн маш тодорхой зүйл асууад байна шүү дээ. Энэ хонь ямааны маха яаж экспортлох юм бэ? Нийт одоо та бүхэн 29 мянган тонн мах экспортлсон гэж байна. Сайн. Гэтэл 90% нь адуу байгаад байна. А гэтэл нөгөө 66 сая малын чинь бараг 90 80% нь хонь ямаа байгаад байна шүү дээ. Тэгээ энийг яах юм бэ? Ямар бодлого хэрэгжүүлэх юм бэ гэж асуугаад байна шүү дээ. Ингээд нэг гишүүд асуусан маягта ажлын хэсгийнх нь нэг юм хариулсан маягт ийм хариуцлахгүй байж болохгүй шүү. За шатар сайд инктэшн дараа. Тэрбишдагва гишүүний хэлээд байгаа бол үнэн л да. Нэрэ нийтдээ бол 29,281 тонн. Эний чинь бол 26,100 нь бол адууных, тэр 560 нь бол үхрийх. За тэгэд 2,603 нь бол хонь ямаанах гэдэг. Ингээд харьцааг тэр хонь ямаа. Энэ бол тийм байгаа. Энэ бол үнэн. За гэхдээ хөлөөр гаргахыг бол тэр адууг бол хөлөөр гаргахыг бол хорцсон шүү дээ. Энэ бол тэрийг нэгдүгээр хэлээ. Хоёрдугаарт нь бол сая засгийн газрын тогтоол гарсан. Одоо энэ сар болж байгаа хаа. Тэрэн дээрээ төлхүү хонь ямаа гэдгээр гарцсан. 20 хүртэл хуваар явах хаа. Засгийн газрын тогтоол дээр чинь 20 орчим тий. За ийм тогтоол бол гарцсан байгаа. Тэгээд тэр тусгаарлах бүс гэдгийг байгуул яг гэд бас ахаа тэрэн дээр тогтоол дээр бол заацсан. Тусгаарлах ус байгуулъя. Тэ. За энэ сая дээр Дорногов аймагт ихтэл одоо тэнд бол тусгаарлах ус байгуулад одоо тэндээ 45 билүү сар билүү хоногийн хугацаатаагаар тэндээ тусгаарлаад тэгээд ингээд гаргах. Тэр тижээх барих зардал нь бол компани өөрөө хариуцаад ингээд явна. Цаашдаа хонь ямаага төлхөө гаргана гэдэг тэр бодлого бол сая засгийн газраас шийдвэр гарцсан байгаа. За нэгдүгээрт нэрвэл. За шүлхий бол үнэхээр нэр ингээд наашлаад байгаа. Хуучин бол зүүн талдаа байдгүйсэн бол одоо ингээд сая хамгийн сүүлд Булган аймгийн Аршант гээд ингээд явж байна. Тэгээ энэ жилийн хувьд ягаад ингээд газар үсрэх хэлээд нөхөр манай одоо мэрэгжлийн улсуудын одоо үзэж угаагаар бол отор нүүдэл маш их байна.
шилжилт отор нүүдэлтэй холбоотой. Яг хаан гарч үгээд ихэд л энэ бусад аймагуудаас отороор ирсэн малууд малд гол нотоо гараад ингээд байна. За тэгээ тэр юу бол бас үний юм аа. Тэр зэрлэг амьтдын хөдөлгөöntэй бол бас үнэ. Тэдний ч одоо тэр чинь жишээ нь зэрэг бол вакцин жуулж чадахгүй шүү дээ. А зэрэг бас устгах устгахгүй л байхгүй. А тийм учраас өчтөр шадар сайд бол одоо энэ шилжилтийг энэ төр одоо зогсоох, энэ нүүдлийг зогсоох юм шийдвэрийг бол гаргаад аймагуудаа хүргүүлсэн байгаа. За ийм зүйлийг хэлээ. Тэр ямар нүнгүү ямар үнтэй энэ чинь сая бол бүгдийн ингээ үнгүү тараачлаа гэж бас тэгж ойлгочих үедээ. Тэр 40 тэрбумынх бол тэр бол буцаа төлөгдөхөр бол тэр явна. А харин тэр улсын нөөцөөс гарч байгаа өвснийх тэр л зөвхөн улсын нөөцөөс гарч байгаа 80,000 тонн дээр бол сая үнгүүгээр гэж ингэж гарч. Тэ, тэр бол тижээл дээр бол 6,500 дээр нь бол 50% хөнгөлттэйгээр гэж. Ийм шийдвэр гарсан байгаа. Ер нь цаашдаа энийг журамлаа бодлого тодорхой болоо гэдэг үл зөв үү? За, хамбал тгшөө. За баярлалаа. Тэгээд сая шатар сайдын мэдээллийг бас нэлээд сайн дэлгэрэнгүй сонслоо. Тэгээд цаг үеийн авч байгаа арга хэмжээнүүдийн хүрээнд бол одоо зайлшгүй авах нь чухал асуудлуудыг ярьж байгаа учраас энэ тал дээр бол дэмжиж байна. За гол нь би нэг хоёр юм бас санаа бодол гаргаж бас хэлье гэж бодоод байна л да. Бид олон жил одоо цасууд гэдэг ч юм уу ямар нэгэн нөхцөл байдлаар нэг цаг үеийн арга цаасан гэдэг юм уу шийдвэрүүд өөрөө цаг үе болгонд л явж ирсэн. Бидний уламжлал бол одоо газар дээрх баялаг болсон тав шуу малоо олон мянган жилээр монголчууд бас энийхээ ашиг шимийг хүртэл амьдраад ирсэн түүхэл байгаа. За яг өнөөдрийн энд өндөрлөгөөс ингээ аваа үзэх юм бол одоо манай Монгол улсын нийт мал нэг 66 орчим сая төрж байна гэдэг. Тэр энэ маань бэлчээрийнхаа даацтай харьцуулаад аваа үзэхээр магадгүй төлөвөд эдийн засгийн үед 25 орчим сая төрж байна гэж арай ч үргэл тэгэл одоо болоо яваад байгаа шиг гэсэн. Одоо 66 хүрээд ирэхлээр энэ бэлчээр маань даац нь хэр байгаа юм? Ер нь болж байгаа мó үгүй мó? Эндээс одоо суур судалгаа хийгээд магадгүй одоо энэ жилийнхээг ингээд бид айтайхан давчдаг юм аа гэд дараа дараа жилүүдийн хүрээнд үнэхээр бид одоо энэ даацаа давж чадахгүй бол тодорхой бодлоготойгоор төсөв санхүү за бэлчээрийн тухай хуулиараа бэлчээрээ хамгаалахаас ахуулаад ингээд зохион байгуулалтын ижвэрэн цогц арга хэмжээг аваад энэ нь зайлшгүй цаг үеийн тулгунтсан асуудлаар ингээд бид хуралдахаасаа илүү зохион байгуулалтын бүх хэмжээг эхнээс нь аваа явуучих юм бол аль нэгэн хүндрэл бэрхшээлээс бол бид хөнгөн гараа явчих орон нутгийн ч гэсэн ойлгомжтой. Тэнд байгаа сум суурьнд байгаа малчин иргэдэн ч ойлгомжтой байх. Үнэхээр бид нэр өвс тижээлээ үнэхээр нөөцлж авч чадахгүй магадгүй энэ 66 тэр сая малда хүрч чадах тижээлэг авч чадахгүй ганц уднаас амарч юм уу. Энэ эрсдэл гарах боломжийн судлаа үзэхэд гаднаас аашгүй авахар тогтолцоо байх юм бол нөгөө өвс тижээлийн фондоос нь ахуулаад тодорхой сангийн бүр нэгдсэн шугамар төсөвт нь тусгаалan сууж өгж жогод нэгт уйлд болох тогтолцоо хийчих юм бол тухайн нөхцөл байдлыг хүндрэлээс нь урьдсан сэргийлээд авах арга хэмжээгээ засгийн газар төгс аваа яваад байх ийм боломжийн хууль эрх зүйн орон зайд нь нийцүүлээд өгчүүл одоо би чухал ямаа л гэж бодож байгаа. Тэрнээс өнөөдөр одоо ямар нэгэн байдлаар энэ хэрэгжүүлж байгаа ажил дээр асуух юм алга байна. А ганцхан цаашаа ярих юм бол мал аж ахуйтай холбоотой эцсийн бүтээгдэхүүн гаргаж ийж бид нэр Монгол улс доктортой хөгжлө хангаж энийгээ дагаа ажлын байр нэмэгдэн энийгээ дагаад Монгол улсад валют орж ирэх юм нэмэгдэн тэр энэ чиг рүү хандах бодлого өнөөдөр бас л маш дутуул явж байгааг энд одоо бас л гишүүд мас яриад байгааг бас анхаар маань. За сая оюун дээр гишүүн ярьжсэн тэр гурилтай холбоотой асуудлаар бусдгүй тосломжоор өнгөсөн чинь мөнгөөр худалдаж аваад бизнес компаниуд нь энэ тодалтай арилж хийгээд байна гэдэг хахаар За гамбол гүшүүн санал хэлцлээ тийм ээ. За гантулг гүшүүн. За үйлчлэлтийн асуудлаар ингээд яралтай шуурхай хурал хийж санаа оноогоо ярилцж